Make a wish! I know your wish though! Гэлгүй ганцаараа ажиллах уу? Тэгээ намайг хөргөж өгөх найз ах уу байхгүй, авах найз байхгүй учраас маань битрэгээ тасж байна. Одоо удахгүй нэг хоёр чи ирнэ. Бисэнгэ Монгол хүнтэй хараад flight attendant хийж байгаа гэдэг нэг аа ингээд скипчэрэн судал дээр суугаад hi. Wow, my gosh, hello. Hello. Ilara, I'm so excited. This is too big for me, huh? Yeah, it's okay. You look beautiful. Oh, thank you. I'm so excited. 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 Oh my gosh, I'm so happy. So, what is it? I'm so happy. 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 Жи том онгоцны тэр нисгэгчийн суудл дээр орно гэдэг бол нэрээ. Oh my gosh. Миний одоо амар том бай боломж байсан. Ямар хөрг юм бэ ёо? Дэлтад дэжилдэг дэгэгчтэй баярлаа. Амар сонир. Тинти. This crazy. Good morning, LA. What the? Амар онлаа шт. Жага өглөөний минд LA. Хөрх ихчтэйгээ явж байна. Манай ихч дөнгөсөө бас Монголоос ирсэн тий. Тий. Монголоос ирээд тий нааша цашаа зөндөөх явдаг. Тэгэл хоёр гоё. Яг нэг бичний хажууд би тэгэд бөөнөрөө Airbnb аваад амарч байгаа. Тэгэл ингээд явж байна. Өчигдрөөс хаш ер нь нилээд ирсэн чи айгүй гоё адал явдалтай байгаа. Өө энэ машиныг харлаа. Адал явдалтай байгаа. Йоо энэ Cali-ийн дэл надыг харчаач тий юу. Сөөт ус нэгээр царилэг зал ярьж байна. Царилэгт оохоо. Ого. Тэгээ өчигдөр юу нэлээд ирснээс хойш айгүй адал явдалтай онгоцны гол мейн кабин руу ороод та бүхэн эхлээс нь харсан баг. Тэгээд айгүй гоё явж байгаа. Явц сэтгэл хангалт. Бид хоёр одоо бич дээр очиод ганц хоёр зураг мураг авахлаад тэгээд эй LA. Тэр Wow, look at it. Ата чин 11-р сарын 13-нд яа уул өвөл болж явах хэрэгтэй зү тий. Йоо нэр тасархаа байна. Oh my gosh, look. It's cool. Фуу ит бүр амар тасархаа бийтэй охин байна гэж боддоо. Зүгээр л наран шатлаган дээр энэ. Чимээг харж байгаа. Тэр цаа нага шоу ч гэж. Аа армар санагдсан. Харин тийм яагаад яриад байгаа юм? Харин яахаг нэг энийг хартаа нууцсаар авах уу? За давалгаа ирсэн. Энэ дараа миний хөлний мөрнүүд амар хөөрхөн жижигхан байгаа юм зү. Let's go. Okay guys, элейд ирсэн гоё юм. Наад өнөөдөр нэг найзын даа зөчилж ирлээ. Энэ манай найз болохоор Bindi is right there. Hey, Bindi битүүр нөө сядалт танилцчихсан анх. Тэгээд 2-3 удаа уулзсан гэсэн стил нэг амар гоё юм. Клик болоод нэг юм vibe нээлдэг амар гоё найзууд байгаа. За тэгээд та бүхэн дээрс нөө Bindi-гийн гэрт гэрийг танилцуулъя. Надад бүр гэр нь хэрэг таалагдаж байна. Тэгээд энэ нэмэгтээ дугасаа нэ she has something. Ял чинь every week sorry зөв мэдрэмж байдаг байхгүй юу? Тийм үү? Тэр нь цааш шиг нэ. Тэгээд let's see. Яаж чинь чинь. Тэр бүдэг хараад би зүгээр oh my god. Ямар гоё өнгөтэй, ямар гоё бүдэн бэ гэсэн заяо. Тэгээд би нөө цагаан өнгөнд өөрөө амар дуртай болохоор нэг living room юм билэ. Ийм хэсэгтэй юм. Тэгээд гэрэл настай. За миний энийг бол бити тоогоор их.
гэлн настаг бүр тэ бүр амар ямар гоё юм бэ тэ очоод ингээ харсан чинь вала хөө элегийн мод дээр өөр эд юм байна something different элегийн үгээс тами харна гоё болохоор бүр so different бүр амар гоё яг энэ хэсэг view нь тэ ийшээгээ бас яг ингээ харсан view дээр бүр ингээ та харда гоё гад тэгэд өөр нэг гэрийнхэн таалагдсан хэсэг нь болохоор яг энэ хэсэг байгаа за энийг ингээ эн дээр ингээд нөө суугаад ном ом уншдаг. Тэгэн гэрл мэл насц юм. Уучлаарай, энийг хана савсан бай та. Окей. Аа. Зөө өдрөштэй шүү. Тэгээд яа энэ хэсэг үүд ингээд дандаа цагаан. Би ингээд ерөөсөө юм цагаан хантай цагаан юм руу зогцно гэж өмнө боддгоо байсан байхгүй. Чи идээд ирсэн чинь үнэхээр гоё зогцож чаддаг юм байна. Inspiration out of it. Yeah, that's true. Тэ best of а ядрагаад. Ин хэсэг Тэ шоуны болон гэдэг юм уу те? Ай энэ хэсэг тийм амар хөөрхөн ингээд нөгөө коктейл найруулдаг хэсэгтэй. Тэгээ нөгөө нэг wine өдр юу яадаг. Эндээ wine өдр хийчихдэг чинь. Тэгээ галтгаа байгаа. Нас тийш үзлээ шүү. Окей. Oh my god. Wow. Look at these two little birds. Энэ нөө хэсэгтээ би нэг юм хэлгээ. Манай гэрт Мэрлэн Монро гэдэг аахгүй. Тэгэхээр би Мэрлэн Монрогоо хаях хэрэгтэй байх юм. Хайр дууддаг зураг авчрах хэрэгтэй байх. Аа нөө гэтээ ер нь бол хайр дууддаг юм шүү манайхаа. Утсныхаа дэлгэсний зураг болгоё. Үгүй эсвэл сонсчоогүй юм. Ямар ч юм гоё. На энийг угаасаа хараад амар хайр шингэсэн яг тий нэг нэг нэгээгээ үсэж байгаа юм л гоё мэдрэмж авч байгаа юм. Тэгэхээр миний нөгөө нэг гертэд юм мэрлэн монро зонрог бол аль хэдийн болох хэрэгтэй. Окей. Нэг юм сурлаа. Оо тий миний бүр хамгийн бест нь. Миний хамгийн дуртай энэ гэрийнхэд хамгийн хайртай хэсэг нь энэ. Студио. Студио. Би одоо энэ дээр нөгөө нэг гөрв дэвтрийнхээ амар гоё бичлэгийг хийж авахгүй богино хэмжээний. Тэг би бүр энийг хараад бүр oh my god гэд амар гоё ярьж байгаа гэсэн ингээд суугаад яг ингээд little insection үсгэсэн. Тэгээ би ч нэг дандаа босож энэ тэнд камера барьж явдаг болохоор гэртээ хичнээн ийм section үсгэсэн ч гэсэн яг энэ дээр суухад бас нэг амар тэмэрхүү байгаа байхгүй. Тэгээ эдээд ингээд харсан чинь яг ийм хэсэг байх ч өстой юм шиг санагдаад амар гоё. Тэгээ энэ нь болохоор аим ажлын өрөөний хонд хэсэг нь байд. Тэгээд аагаад энэ нөгөө нэг манай найз бас нэг амар гоё том зөвлөгөө тавьсан байгаа юм билээ. Тэр нь яг удахгүй тэгэл unlock you know guys. Тэгээд тэр зорилгоо биелүүлээрэгээд найз тас яхаа ерөөчий. Тэгээд юм энэний эхлэл болгон бүр ингээд амар гоё. Яг ийм юмнаас амар хүчин чармаалттай эхлэхэд байгаа нэг мэдэгдэт байгаа байхгүй. Би ч нэгэл блог блог гэж авсан шүү дуцаа бариад хэлсэн бол энэ хүн ингээд бүх юмнуудыг нэгэл. Гэтэ hint away it's not a vlog. It's not a vlog, it's something different. Okay, за ийм байна. Тэгээд гой хост хийж агаад баярлаа. Тэгээд цааш та энэ гэрт Түлийн дараагийн 2 удаа маш гоё зүйл болох юм шиг. I wish. Okay. За ингээд манай шүүтэн юу вэ? Хүш. Йоо. Энэ жаргал шүүтэн чинь төрсө өдр болж байгаа юм байна. Газ нэмэртэй дээ. Тэгээд бид хоёр гоё сая замаасаа тоорт аваад ингээд байж энэ Лос Анжелест бас өөр амар олон найз байхгүй учраас бид хоёр ингээд тээ одоо яг 12 болохоос өмнө ирээд гоё торт үлээлгээд нэг альбан ясаж байна. Тэгэл намайг торттой ажиллаа. Одоо тэ уцаар дуудаатгай. Тэг бүгдээ let's go. A few moments later. Okay, happy birthday to you. Make a wish! I know your wish though! Үлээ гэж оо нэг үлээх гэдэг байна. За, стандар. Оо, it's okay. That's at least what we could do. За, эсвэл биндиг харуулах бай. Ажиллагаа оо байж байгаа. Ажиллагаа accomplished гэдэг. Аа, mission accomplished. Нэлээд зүн харсан шүү. Чи юу гэдэг гоё бас тий. Энийг авдаа. За. Байж байгаа. За. Бүр нилийн удаа үйлээсэн шүү. Алаа. За, миний нэт дахиад харуулаа. Бүр ингэ бараг хайлт тооцох гэдэг. Харин.
Яна яна гээд битгээд октодараа Hang out хийจีน. Hi Bindi. Бана Bindi байна. Хайлэгчэн. За ингээд октод ямаа hang out тэгээд уг нь хаал мод байсан баггүй юу? Хураач лөө. Бид нэр идэв. Манай ширээ дүрэн байсан шүү. Манаха. Тэгээд амар дүрэн байсан. Тэгээд одоо тэгээд устайгаал мэтэж. Сони ярих юм тий сая. Устайгаа чөт хөөж гинөө одоо гарид уу. Арай л их ярьлаа бид гурав. Дүгэ хэлжсэн юм байна тий. Alright. 3, 2, 1. Happy birthday to you, Chang Chang. Happy birthday to you, Chang Chang. Happy birthday, dear Shudre. Happy birthday to you. Make a wish. Oh, pretty. Champagne. Нэг шампанс 2 хоног буудсан л хүмүүс. Би ерөөсөө өнөөдөр миний төрсөн өдөр болж байгаа. Энэ нөгөө нэг яна сүлжээ сүрлэлт нь штэ ингэ нэг ингээд үсэлцтэй үсэлцтэй ингээд амь чадлтай аа бүр нэг бэ үгүй яг нэг удаа өчтөр бол хийх зөх хэд чи өнөөдөр хоёр удаа тааруулж барьж агаад ингээд түлхчихдэг ихгүй юу тэгээ би тааруулах гэж барих гэжсэн чинь ингээд явчихлаа штэ ялчихгүй жим хийдэг би харин сүлийн үед айгүй фиана шиг болоод байгаа айгүй хүчтэй болоод байгаа фиана шиг үнэ За happy birthday. Happy birthday. Шүтрэ. Шүтрэ. Та бүхнээс хамтаагаад баярлалаа. Бид нэг хараа шүү. Тэр нашаарэ. Арих хүмүүс чинь шууд ингэж хийдэг. Шүтрэ. Оохоо. Одоо сонсож байна. Гэхдээ жингнээсээ яг тэгтгсэн шүү нөгөө. Хэрвээ ингэж ямар нэгэн юм одоо алкоголын төрлийн юм уу гал баяр ёслол дээр тэг ингэж төлөө гэдэг нь шүү дээ. Cheers хэлтэй. Би минийхэн өдрөө хэлээ. First time. Ингээд яг өрөөж байгаа өрөөлөнд болд юм байл шүү манайх бас. Гэтэ ер нь мэддэг болсон байлээ. Бас хоош та анхаарч гараа. За бид гурав айгүй юм. Гоёор хэрглэж байгаа тэлээ. Гэтэ. Сайн харин төлөө гэхдээ яг хин хин хааш орсон байх гэдэг нь одоо харчих юм. Окей. За баярлалаа. The next morning. За өглөөний мэнд бит хоёр яа цагаа гараа гэхээр гоё. Би бүр ингэж гараал цагаа гараа гэдэг амар гоё санагдал. Одоо бид юу хийж байгаа гэвэл масаа биндиндээ зочлоод өчтөр гоё ханаад зөндөө олон гоё гоё зүйлүүд хийсэн. Тэгээ одоо болохоор нөгөө Growthy Ha энэ 11 сарын 19-нд лаунч болох нь Growthy Ha зураг авалтыг зургийг авах гээд явж байна. Тэгээд манай биндий амар мэдрэмжтэй, амар exact юм мэдрэмжтэй. You can trust me, okay? Аа, айоо, яа. Тэв тэр амар гоё. Үгүй энэ хэсэгт авах гоё юм шиг модтэй. Айди. Тий, тий л да. Тэгээ аваад Тэгээ удахгүй та бүхэн захиалаарай. За ингээд эвдээ хөсөлт яструуга явлаа. Эндээ маш их баярлалаа. Thank you very much. See you soon. Удахгүй болсноо. За цаа. За манайхаа ингээд театр руугаа буцаад явъя да. Ада чекин хийгээд цай хөвсөн. Одоо энэ гайлараа ороод тэгээд бай бай хийе да. Элээд 3-4 хоног үнээр гоё юм. Тэ над цагаалтай байлаа. Тэгээд Аби Сиэтлдээ ирсэн. Чек хийсэн байсан зүгээр авчихсан. Тэгээд намайг хин тасж байгаа гэж мэдээж сувданаас одоо хоёр тасж байгаа. Тэгээд яаж тасж байгаа гэж метрогоор тасж байгаа. Манай хоёр ч нөө машина барих зөвшөөрөл одоохондоо аваагүй. Тэгээд Одоо шүний 10 цаг 30 минут болж байна. Тэгээд би зөвхөн авцсан гэрлүүгээ ганцаараа арчдахгүй. Тэгээд намайг хөргөж өгөх найз ахгүй байхгүй. Авах найз байхгүй учраас тэгээд манай хоёр намайг метрогоор тасж байна. Одоо удахгүй нэг хоёр чи ирнэц. Үнээр хэрэг алгаа. Хомдолтой байна. Яасан гэсэн чинь хардаа би бүр ингээд илээгээс амар гой онгосоос бол амар гой илээг вайптэс энэ хоёр амар уйдахтай вайптэй. Сайн намайг бүжих намайг за юу яцанас наа тэврэг өгөх боддоо. Судаанад намайг цааш тахдаг коронавирус ч гэх шиг юу гэсэн ч үгүй.
гадаад тийм хүйтэн харагдаад байна. Тийм манай хоёр намайг метрогоор тасж байгаа. Машинуудын хурдан бариулаа сургачмаар л байна. Чичээ аваа нэр юм. За илээ вайб гоё эсвэл энэ хоёроо илээ вайб авахгүй мэнэ. Сиатли яг бороотой вайбнаас намайг огтаад байгаахгүй юу? Тэгэд ингээл байж тийм. Тэгээ яж ил хувцсан хаар юм аа. Тэгсэн би яра цагаа. Йоо. Бид бараа хувцсан. Би наа миний чинь нам намайг биег барьж байгаа. Энэ хоёр барихгүй байхгүй юу? Йоо. Аа, за welcome to Seattle. Oh my gosh. Тэт тэнгэ дин хүрээд энэ лого дуусгая. Тэгээд дараадаг ирэхэд уулзлаа. Түр баяртай. DJ Anet дээрээ subscribe хийх хамт тимартарэ. Bye bye.